돌지 희식이 뜨르들생행칭맹 운해라를 벗어 보잉 홀성 한가에 한태 울질때 걸승도 여승을 때 우철생 운증 도나 주바름귀개를 털어태 탱그린 솔듯 자스트 하르흔이 눈물태 에르르트 갈로윈 덤목트 샤르글로거브태 헤질구이 사이칸 헝불노트강 엄루치 토르소 어승이 자야 숭세트길 틈내 막트모 Сэмэн мөртэй эрдний үлгий Эйлийн үдтэй үгдэй минь нутаг Хуурын айлгүй уртын дуутай Хиймар далалсан мөнхийн гэваач Хонгор нутгийн минь зон олон Төмөн үйдэй буян заяатай Зэ хурай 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 Богод хангар хайрхан дүн хийсэн Энэ нутагт хүмүүн заяаг анх үлгэдсэн Дэлхий тусгүй шаргалжууд аршаа минь Зуун аймэн ангаах хэд өдөс тай Хамга монголын хаан Чингис эмээн оо Хас төрөө эмхэл их сүлжин тулаан оо Хүрэн бэлчээ суудагалан хөдөлгөссөнийг Түүхэн төвчөөн балтан үсгэрсэн Монголын хаад ноёд дээрс Биндэр яа хөх нуурд чулуун байна Алтан гаргалж бүхэлсэн үнэн түүхийг Даяар монголчууд хизээж мартах учир байна Цаг байдгийн голлууд түүх шивэнэн Замны холта амин холот харгатан Орг бон цагаан орд мэлтрэн Отод тэнгэрэ тольдон ширтэж байна Үргүстэй зэцэгтэй шарогийн үлмийг юм босч тэнчсэн үүлтэй нартай тэнгэрүүд нь эмүүлэн байж хүслээрж гүүрлсэн мэлтэрсэн цэнгэг усан зүрхэн дундуур ирэлсэн мийх гэж омхшум хонгор нутаг минь үзээ энхэр балчирласаан үзсэн хонгор нутагтаан өсөж нь дийсэн болохоор тэрэл зүгийн салхин хүртэл Тэнгэрлэг байгаг шиг сэвшээдл байх юм аа сэвшээдл байх юм аа Эрдэн бандда хамб номхон ханчин жожлих зурхаж хүн хантан шашин дэлгэрч гурван их зүйлэг шамингийн энэ нутагт мэндэлж ханчин дошч хайрвэд тафэн Арсан тэнгэр баян хонгор хайхан Ансан төлсөн хос дэдэнгээ Нас бүй гивээсэн хүхүн өөрдэн Тэнгэр сухан Thank you.
өдрийн амьсгалтай ноён сардгууд нь нарыг хурайдан шээдэг. Эрдэнийн судалтай хэр тал нь сарыг дагуулан талмаардаг. Нарны тоостой шаргалга минь огтын дараа алсан цэлийдэг. Дотхон өндөр, босхон ариун, хонгорон нутгийн үсэн билээ. Газын хүтэр тэнүүн цай чиндэх Хомүүн дөргэхний үсхийн өлгий мэнлөө Цэнхэрхэн дэлхэд зөв зүгэн тэнгэрэд Хоюн ерчим дэлгэрэх гивачин мэнэ Ходобог бэхэлж аргамдсан Буран бүсийн сайхан нутаг мэнэ Баян хонгор мэнэ Батран гих эхорн мэнэ Сээ Хурай Хурай Хурай